Та арай хамт цаал авах найзгүй ганцаараа заалан тоглодөг юм биш биз дээ. Та арай хамт явах найзгүй амралтын газар ганцаараа ирж амраад байна уу? Тань дээрээ пепперогоо хуваагаад идчих найз байдаггүй юм биш биз дээ. Та арай цасан хүн хамт хийж тоглохч найзгүй юм биш байз? Тэгвэл бид танд найзтай болохыг санал болгож байна. Найз нь танд дээрх асуудлуудыг шийдвэрлэхэд туслах болно. Найз судалдаг эрдэмтдийн үзэж байгаагаар хүн болгон найзтай болох боломжтой бөгөөд найзтай болсноор таны амьдралд олон эерэг үр дагаврууд гардаг байна. Одоо бид та бүхэндээ найзтай болж амьдралдаа өөрчлөлт хийж чадсан эрхмүүдийг танилцуулъя. Би заал авч өргөөл тоглох их дуртай л да. Гэхдээ найзгүй учраас ганцаараа хамтаа харилцаж тоглохоос өөр арга надад байдаггүйсэн. Харин найзтай болсноос хойш дахиж хамтаа харилцаж тоглох хэрэг болсон. Эй, мендро бүх шидрээ. Зав амралтанд эрэхтэй дандаа ганцаар төлсөн байна. Ганцаархны явдаг. Тэгээд амралтны явдалд амар хэцүү зүйл үлсэн. Ганцаарлаа мэдэрдэг. Тэгээд одоо болохдээ би найзтай болсноос хойш найзтай хамт амралтанд тэгээд бүр амар гоё бичлээ. Газралтай гоё байт юм. Тэгээд мэдэрч байгаа. Тэгээд найзтай хамт амралтанд гэж хараа. Хэцүү даа. Миний хамгийн дуртай үйлрэл бол өвөл. Би цасан ууж тоглох дуртай л да. Даанч надад найз гэж байдаггүй болохоор ганцаараа ихэнх жоохон уйдгарт байдий. Харин найзтай болж болдгийг мэдснээс хойш би өөрийн гэсэн найзтай болоод тэрнийг ам цасан ууж тоглоод маш хөвжөлтэй байдаг болсон шүү. Тиймээ би очлоо. Би урд нь хүнтэй юм ярьж чаддгүй зангаасаа болоод бэрэгөө хуваагаад чих найзгүй байсан. Харин найз хүнд хэрэгтэй байд юм байлаа. Тэгээ хүн болгон найзтай гэдэг мэдснээс хойш би зориглож найзтай болж чадсан. Найзтай болцгоё.